Манай улсын улс төрийн санхүүжилтэд холбогдох хууль тогтоомжид улс төрийн намууд санхүүжилтэд өөрсдөө хариуцахыг зөвшөөрдөг байна. Тиймээс улс төрийн намууд бизнесээс өрсөлдөж мөнгө босгодог сонгуулийн хууль тогтоомжоор зохицуулагдаагүй арга хэлбрээр санхүүжилт авах тайлгнахгүй байх зэрэг нь томоохон эрсдлийг дагуулдаг. Үүний нөлөөгөөр улс төр бизнес хоёр холдож улс төрөөр дамжуулан бизнес хийх эсвэл бизнесийн мөнгөөр дамжуулан улс төр хийх нөхцөл байдал үүсдэг. Улс төрд орж байгаа мөнгийг хянахгүй бол шударга бус өрсөлдөөн, тэгш бус боломж, худалдагдсан улс төрчид, авилга ашиг сонирхлын зөрчил газар авах зэрэг улс орны хөгжил дэвшил сөргөөр нөлөөлдөг. Сонгуулийн зардал хандивын хэмжээг тодорхой ил тод тайлагнаж олон нийтэд зарлах шаардлагатай. Иргэд олон нийт ч үүнийг шаардаж, шалгаж байж сонголт хийх ёстой. Ард түмэн бид гүэмэн нүдэнд тулахын хүн байна. Энэ хүнийг л сонгочихыг гэж харанхуугаар ирээдүгөө хэн нэгэнд даатгаж сонгож болохгүй. Тийм учраас нэр дэвшигчид хуйлаа биелүүлж шударгаар өрсөлдөв. Харин иргэд бид сонгуульд идэвхтэй оролцож, хариуцлагатай сонголт хий.